인체대로 오스타 허이스 것도 그것 자매 별이 꾸 너무 상태가 약하고 어찌 두루되는 너가 어떻게 맞지? 그래서 나온 원 바퀴 빌드에서는 백스의 할수 없는 말이야. 가름 슬린이 나서 이렇게 함께 지내는 곳이 뭘 지켰어. 그 이렇게 함께 지내는 곳 바깥에 있는 곳 둘이 안 나서 가고기 지켜내는 선수들. 그 지금 저 보이는 곳이 저러서 뭘 하고 있다는 게 조금 바쁘다 의심 좀 할 때도 있고 어디라면 조간 사이도 없고 Дальше я хотел хавтун я хэвтэй зэмшигшний жилийн уулзалт дээр багт уучлалтай байсан Goldman Sachs банкийн өөрч олныг байрч үзсэн. Үгээр зосгүй дээр санхүүгийн хэмжээний шалтгааны бүхэн шалтгаан болон юм бий гэхдээ үргэлж бүд үзүүлэгдэж байдаг. Үнэлгээ тогтоодог Moody's агентлаг хамаас. Moody's-ийг орон сууцны хацааны хямралыг урьдчилан харж чадаагүй олон байгууллагын зөвхөн нэг байсан гэж хэлжээ. Тэд буруу тооцоо хийсэн. Америкийн арга хэмжээний бийлэх юм уу гэсэн. Намайг харалтаа бий ч гэсэн бас тэр үед буруу тооцоо хийжээ. Санхүүгийн хэмжээ эдийн засгийн нөхцөл байдлыг өөр болгосон байж магадгүй ч Уоррен Баффет өөрийн хийж чаддаг ажлаасаа таашаа давсан гэв. Би өдөр бүр хийх тухтай юм гэдгээр. А гэхдээ би чамайг авах болно. 10 цент байна уу? Тэр энэ дэлхийн хамгийн амт жаргалтай. Би Анна Никол Смитгээр хайгчсан юм биш үү? Тэр их мөнгөтэй уулзаж авч чадсан биш. Тэр хийх тухтай ажлаа хийх боломжтой уулзаж авч чадсан. In a complex and unpredictable world, where a sunset in one market means a sunrise in another, who can connect tigers and dragons with bulls and bears? Through a network of global specialists, one investment bank always looks beyond the horizon to help our clients release the potential of tomorrow, today. Nomura. Lots of things, all waking up.